Яг энэ хувийн хөрөнгөлтийн сангаас тэр 4% өөрөө бол заавал даатах албан журмын даатгалын 17%-аас 4% нь хувийн компаниудад өгнө гэдэг нь шүү дээ. Яг энэ тохиолдолд нийгмийн даатгалын сан тэр дотор төтрийн даатгалын сан дээр яг хэдэн төгрөгийн ачаалал ирэх 5 жилд нэмэгдэх вэ? Ийм одоо тооцоол байгаа юу? Ер нь энэ 4% хувийн компанид өгөх гээд байгаа мөнгөнд сая энэ Ганбаатар гишүүн бол 250 тэрбум гэж яриад байна. Энэ оныхоор ботсон баг л та. Тэгэхээр энэ чи цалин бол нэмэгдэж таарна. Нимж таарна. Цаашдаа одоо хүн ам өсөж таарна. Даатгалд хамрагчдын тоо тэлж таарна. Тэгэхээр энэ 250 тэрбум хэрвээ гэж одоогоор тооцоход энэ цааш цаашдаа нэмэгдэж л таарах бах. 300, 400, 500 ингээд болох бах. Энэ яг ямар компаниудад өгөх гээд байгаа юм бэ? Болж өгвөл одоо энэ бүр компанийн нэрээр хэлж болох уу? Хэрвээ нэрийн сонсвол би бас энэ танхим дотор энэ сонирхлын зөрчилтэй хүм гишүүн мшүүн байгаа эсэхийг бис мэдчмээр байдаг. Тэр одоо үүсгэн байгуулагч юм уу? Хамаарал бүхий этгээдүүд байна уугүй юу гэдэг бас мэдэх гээд байхгүй юу? Тэгээ ямар шалгуураар энэ компаниудад өгөх вэ гэсэн. Ийм хоёр дахь асуулт байна. За 3 дугаарт энэ хувийн даатгалд хамрагдсан хүмүүс за 4% энэ жил өглөө гэж шууд тэтгэр мэд хувийн компаниас тэтгэр авахгүй байх л та. Хэдэн жилийн дараа энэ хувийн компаниас яг тэтгэрээ авч эхлэх юм бэ? Хэдэн жилийн дараа? За 4 дугаарт энэ сайн дураар даатгуулах зөвхөн хувийн тэтгэврийн санд хамрагдаад явж болох уу гэсэн асуулт. Одоо малчид, хуваарь хөдөлмөрлөөр эрхлэгчид одоо шууд зөвхөн хувийн тэтгэврийн санд хамрагдаад явж болох уу гэсэн асуулт байна. Тавд хувийн тэтгэврийн сан дампуурал яах вэ гэдэг энэ асуултыг маш олон гишүүд асуугаад байна. Энд хариулт тодорхой сайн гарч ирэхгүй байна. Би энэ хууль харсан татан буулганаа гэсэн л юм байна. Тэрвээ энэ 4-500 тэрбум төгрөгийн мөнгийг нийгмийн даатгалаас өгөө тэр дампуурах гэж байгаа бол энэ одоо бид маш нухацтай ач холбогдол өгөх ёстой болно. Бид хэд хэдэн банк дампууруулсан. Нийгмийн даатгалын сангийн хөрөнгө тэнд байгаа тухай одоо ч авч чадахгүй байгаа тухай яриад байгаа шүү дээ. Тэгтэл бид одоо хувийн нэг 4-5 компанид 4-500 тэрбум төгрөгч мэдхгүй одоо өгч магадгүй асуудал яриад байна л да. Тэгээ нэг юм ер нь ойлгомжтой болох хэрэгтэй юм байна. Иргэдэд бас хүлээлт үүсгэмээргүй юм байна. Энэ ер нь одоо тэтгэврт гарцсан тэтгэврээ авч байгаа ахмадуудад бол хүртээлгүй хууль юм байна шүү. Хамаарахгүй юм байна. Алдагдал жилдээ 400 тэрбум байх юм байна гэсэн ихний тооцоол бол гараад байна. 4% өгвөл шүү дээ тий. Жилдээ 17-оос 4 өгөөд за дээрэс нь одоо өгч байгаа тэтгэврүүдийг хിവэр нь одоо өгөөд явах юм бол жилдээ 400 тэрбумын алдагдал хүлээх нь байна гэсэн ихний тооцоололтууд гарч байгаа. За дээрэс нь ууг нь бол одоо бид нэр тэтгэврийн зөрүүг арилгах бодлого байна. За бусад одоо олон давхар гац тогтолцоонд ууг нь бол бид нар шилжүүлнэ гэж одоо бодлогоо боловсруулад хуулийн үзэл баримтлуудаа батлуулад тун удахгүй оруулж ирэхэд бэлдээд явж байна гэдэг. Ямар нэгэн компани мампанд мөнгө төгрөг өгөх гээд байгаа юм байхгүй. Наадхаа хараа, хувийн тэтгэврийн тухайн хуулийг энх хоёр гишүү өөрөө дэмжиж тэр 5 сард нэвтрүүлгэн дээр хүртэл яриад зарчмын хувь дэмжиж энэ явж байгаа юм. Зүгээр би нэг зүйлийг хэлье. Хувийн компаниуд ч зарим аж ахуй нэгжүүч өөрсдөө яг сангийн хэлбэрээр ийм үйл ажиллагаа явуулаад ажилчдынхаа цалингаас шимтгэл аваад сууж ин штэ. Яах юм нэг хуйлгүй байлгаад байгаа юм нүдэ наад. Тэгээ ажилчид та нарт байр өгнө. Та нарт 20-30 одоо нийгмийн даатгалын шимтгэл төлжл байгаа бол энэ шимтгэлийг төлж байгаа бол та нарт ийм боломж олгоно. 20 жилийн дараа тэдэн төгрөгийн тэтгэвэр авна. Бид нар энийг чинь ийм үйл хөдлөл рүү оруулалаа гэд хөрөнгө оруулалтын зарчмаар эргэлдүүлээд байж штэ энэ компаниуд ч. Одоо зарим банкуучийн дэргэдээ сам ман бүр байгуулагдсан. Тэгээ сан дээр 2-3 мянган хэрэглэгчтэй болцсон. Тэгээ бид төрийн бус байгууллагад ажилуулж байгаа гэж явж шít. Тэгээ тэр компаниуд тэр яриад байгаа компаниуд ч өнөөдөр бүр ажилчдынхаа дэргэдээ өөрсдөөс нь цалингаас нь шимтгэл аваад сууж шít. Тэгээд нэг өдөр тэнд мөнгө төгрөгийг өгч чадгаа болцсон. Эхнээсээ агуулаад тэр банкны дэргэд байгаа сангууч тэтгэврт манахаас хүмүүс гарсан гэж сууж байгаа шít.
Тэгээ нэг өдөр тэдгэр иргэдийнхээ ярьж ярьж амлсан мөнгө төгөргөө өгч чадхаа болчвол яах вэ? Тэтгүүлийн тавьж чадхаа болчвол. Манай улсад ийм хууль эрх зүйн орчин байхгүй гэж суух уу? Дэлхийн ямар ч улс энэ эв санааны нэгдлийн зарчмаас олон тулгууртаа болох гэж алхам хийдэг. Энэ алхмын нэг бол хувийн тэтгүүрийн эрх зүйн орчиг бий болгодог. Түүний дараа төрийн тэтгүүрийн сангуудынхаа менежментийг сайжруулдаг. Имэл замаар явдаг. А тэрнээс биш үе үеийн парламент яг ийм юм яриад яг ийм юм дээр мэтгэлцээд попрод улс төржөөд камер харахаар ингэ суугаад байгаа хгүй. Үнэхээр энэ талар эрүүл саруулаар шинжилгээ ухаанчаар мэтгэлцээд энэ дээр яриа өрнүүлж бас болно. Тэрнээс биш одоо юм болгоны ард тим юм байна, ийм юм байна гэдэг. Энэ 4% байхгүй зэрэг болно. Өөрөөсөө шууд болчих. 4% нь шууд болчих. Хувийг авчих. Энэ ажлын сектор оруулж ирээ авчих. А би юуг бодсон бэ гэвэл би энгийн ард түмнээ бодсон шүү. Өөрөөсөөс нь дахиад нэмж ганц 2% шимтгэл төлж чадахгүй тэр иргэдэгэ бодсон шүү. Энэ хүмүүст нь хэдэн боломж олдосоо. Сайн бүтээгдэхүүн санал болгож ядаж нэг орон сууц дөрөжлөгөө орох ийм боломж нь олдосоо. Эдгээр тэр боломжтой хүмүүс шиг илүү мөнгө шимтгэлдээ төлж чадахгүй. Одоо наад хувийн банкуд мий чин дэргэд арилж байгаа банкуд чин дэргэд ажиллаж байгаа энэ одоо сангууд шиг одоо нэмэлтээр төлж чадахгүй шүү дээ энэ иргэдэж. Тийм утгаараа хэлж байгаа шүү. Дээрэс нь өнөөдөр энэ салбарын сайдууд сан удирдахаа болохгүй мүү? Ийм л юм ярьж байгаа шүү. Хөрөнгө оруулалтын сангийнхаа хуулиараа өнөөдөр хөрөнгө оруулалт менежментийн компаниараа удирдуулах ёстой. Тэгээд тэр хөрөнгө оруулсан компаниуд ч бүгд дампуур жийж энэ сан чинь дампуурна. Ер нь бол ийм л зохицуулттай. Нэг хөрөнгө оруулж байгаа компани 10-аас дээш байж болохгүй. Та нар банк гээл байнга ярддаг үстэ. Нэг банкны ард тэр босс байна. Хитгэн хүн Монголд эзэнтэй гэдсэн. Ард түмнээ энэ ард түм мөнгө байхгүй ч гэсэн сар болгон шимтгэлээсээ 10-20 мянган төгрөг төлчих мөнгө байгаа шүү. Үүгээрээ дамжуулж иргэд баялагын сандаач ийдсэн болно. Төрийн тэтгүүрийн сандаач ийдсэн болно. Одоо яг хөө ингэж мэтгэлцэж ярьж болно. Энэ буруу байж болно. Тэгтээ цаг хугацаа харуулна шүүн тэтгүүрийн шинжил реформ хийн гэвэл олон тулгуур тогтолцоог ингэж л явсаар ирсэн байл 28 орноос шилжилт хийсэн бүх орнууд. Би бол учирлах шинийг би бол зоригийг бол үнэлж байгаа. Энэ ер нь сүүлийн 20-30 жил тэтгэврийн реформыг ингэж зоригтойгоор бас барьж гал атгах гэсэн гişүн бас байгаагүй. Би ч гэсэн даатгалын салбарт ажиллаж ирсэн 10 жилийн өмнө. 10 жилийн өмнө гэсэн бас энэ хууль реформыг хийх гэдэг хуулийн төслийг бас бичиж явж ирсэн холбогдох сайд нар нь бас өргөн барьдаг байсан. Би энийг бол үнэлж байгаа. Гол асуудал яг нэг хуулиа цааш нь явуулах утгаар би тодорхой асуугаад байгаа хэрэггүй. Хэрвээ засгийн газар ба одоо учрал нарын гишүүдийн хувь санаачлагдаж яг энэ концептээр нийлж чадахгүй бол бид энэ асуудлыг цааш нь шийдэж чадахгүй юм байна. Энэ ерөөс хамгийн гол асуудал юм байна. Албан журмаар төлсөн асуудлыг хувийн компанид өгнө гэдэг бол нэг карманаас аваад нөгөө карманд өгөх гэж байна гэж би ойлгоод байна л да. Тэр 4% дээр бол би түрүү саналаа хэлсэн. Яагаад гэсэн бэ гэхээр иргэд нэмж төлөх одоо тийм боломжгүй байна. За яг энэ 4% дээр бол би ажлын хэсэгт хэлсэн. Энэ нөгөө хууль 5 сарынхын хуулийн төсөл учраас өгөн дээр сайн дураараа явчих яа гэдэгт дээр бол би бол их хурлын гишүүдийн манай ажлын хэсэг бол зөвшөөрч байгаа. Асуудал байхгүй. Ерөөсөө сайн дураар нэмэлт дээр төлдөг хувьд бараар явчих. Ингээм бол төсөвч ачааллаг. Тэгээ одоо нөгөө байгаа хүмүүсийг нь ирэх ашигын хамгаалаад тэгээд ингэ явчих. А тэгээ энэ олон тулгуур дээрээ дамжуулаад цаашдынхаа ирэх зүйн орчныг сайжруулад явчих. Энэ одоо амар бах. Тэгээ ажлын хэсэг дээрээ нэгтгэл явчих. Хэрвээ өнөөдөр ингэ дэмжигдчих юм бол ажлын хэсгээ байгуулад засгийн газрын хуулийг оруулаад ирэнгүү дахиж хэлцээд нэгтгээд тэгээ ингэ явуулчих. А тэгээ дараа нь нөгөө тэтгүүрийн дараагийнхаа хуулиудыг оруулж ирэх. Ингээд явъя л гэсэн бодолтой.